сонгоод явах юм. За билээ. Яагаад сонссон шүү дээ. За ингэж university контент хийх бил мас. За би шинжлэх киноны мөрөнгө төр тоглосон жүжигчин мөнхтөр байна. Тэгээд өнөөдөр бас та бүхэнтэй уулзч чадаа баяртай. Тэгээд өнөөдөр бүгдээрээ миний утсан дээр байгаа сургуулийг хамтдаа үзцгээе. Энэ нэг зургийн түүх мартахгүйгээд Сэдэн баг дараагийн тухай хийсэн кинод тоглож явах үед авсан зургийн нэг манай дууны найруулагч Неско гэдэг ах байдгийг Неско намайг дуудсан байхгүй. Тэгээд зургийн талбай дээр ингээс үзэж дуудаад тэгээд эргээ харсан чинь авцсан. Тэгээд би за энэ гоё зураг авчлаа даа гэж бодсон байж байгаа. Сүүлдээ мартцсан байсан. Сүүлд над руу шийдээд тэр гот найжидээ хийсэн байгаа. Энэ зургийг жоохон дуртай гэх юм уу, жоохон дуртай жаах үү. Гол нь миний нөгөө яг ажлын талбар дээр байж байгаа. Ажил хийж байгаа. Тэгээ баг камер таарсан, бүүм таарсан энэ зураг болохоор надад гоё санагдав. Тэгээд хүмүүс бас аяга гоё зураг таарсан. Коммент хийсэн бит тийм. Энэ зураг наа. За энэ зургаар одоо намайг бас хүмүүс нэлээд одоо Instagram, Facebook, social дээр мэддэг болсон байж магадгүй. Энэ зураг би нөгөө профайлаас өөрөө солилдгоо төр юм болохоор энийг аягүй олон сар байлгасан. Тэгээд энэ бол хавцал тэгээд киноос 2017 18 онд л хийсэн. Тэгээд бүр хавсан баян онгор ямаа ус гэдэг амар өндөр хавцалтай голоор юм голтой тийм газар очиж сонгоц студийн ослол болоод тэндээс би нэг бүсгүйтэй хамт хоёлаа үлдээд тэгээд яг ухаарад ингээд харсан чинь онгоцсон сүрцэн хамт явжсэн нисгчт нь ингээд хөргөцсөн тэгээд бүсгүйгээ айсч олдохгүй хайгаа явжсэн чинь алмас гарч ирээд бүсгүйг нь аваад цааш явчихдаг байхгүй. Тэгээд бүсгүйгээ олж авах төлөө араас нь явдаг тийм ер нь бол адил явдалтай нэлээд натарматай үйл явдалтай тийм кино тийм бүр тэгээд хамгийн сүүлд нь бүсгүйг дундныг олж чадсан дундныг булаас талаас хоёулаа зурж байгаа эргээд алмастай баригдаад алмас нь ахиж бүсгүйг нь авч яваад ахаг эндсэн байж байгаа араас нь яваад өсгөлт нь бүсгүйг олж аваад алмсыг алчдаг юм хадан дээр сунгаачдаг. Тэгээд би өөр нэг онцгой либерттэй тэрэд нисээд ингээд амьд үлдчихэж байгаа тухай кино тэгээд бас жоохон зөвхөн үзсэн биш магадгүй гэж бодож та нар энийг бас олж үзвэл бас сонирхолтой гоё кино байгаа шүү. Тэгээд нэг гоё жүжигчүүний нэг одоо өсөл мөрөдөл байгаа шүү дээ. Гоё дүр тоглох тэр дүрэн тоглосон дүрнийг гоё үнэмшилтэйгээр хүмүүст хүргэх юм. Тэгээд тэр утгаараа тоглох гоё кино болсон юм шиг санагддаг. Энэ дүр бас сайхан болсон юм шиг санагддаг. Тэр киноны постер зориулж авсан зураг байгаа нэлээд жоохон ууртай шийдэмгий хацтай гарцсан хүмүүс надад ууртай зураг болооч. Сошиал дээрс чи өөр гоё зураг хийлтэй гэдэг байсан. Тэгээд нэлээд удаж баг 2 жил болсон байгаа миний профайлд. За тэгээд энэ зургийг бол энэ удаад ингээд хацтай авах зэрэг. Сайн амьдрал гэдэг кино байгаа. Тэрний 2007 оны нам руу хийсэн баха. Эхнийсийнх нь гол төр тоглож ирсэн. Тэгээд тэрний надад бас гоё дурсамжууд зөндөө байдаг. Яг тэрэн дээр их дурсамжтай байдаг. Тэгэхээр нөгөө 2005 онд сэс төгсчгуудаа бид нар чавьс бардагч нэгээд жүжиг тоглолдог байсан. Кино тоглож үзээгүй. Тэгээд жүжиг чинь нөгөө нэг юм тоглож хэвчж тоглолдог юм. 2 дахин заримдаа 3 дахин тоглож тоглолт. Тэгээд хөвөлтлээ том хийсэн байрсаа ашигласан жүжигчин өөрийгөө бас жүжигчингээ бодсон юм шиг. Тэгж кинонд орж ирсэн 2008 онд тэгсэн чинь одоо манай big studio бүдүүн болдох гэдэг чинь Батулд найруулж ирсэн. Тэгээ би ч яаж хэтрүүлж тоглоод амар том ийгээд нөгөө өрөөнөөс гарч ирэнгуудаа ингээд өмнөө зогсож байгаа үнийг хардаг байхгүй гарч ирэнгуудаа ингэж хараа тэгээ нөгөө тэрүүгээр битүү инээд манад нөрөө болоод болооч наа чинь ямар дайз биш зүгээр л гарч ирээд яг зогс тэгээд нүдэрээ тоглол гэлдэг гэсэн. Тэр мэрийг амар сандаг. Тэгээд хэдэд дэсцэлээр амар тийг загнуулж ирсэн. Тэгээд яг мэдхгүй юм чинь тэгээд яг планы өмнө гарч жоохон ингэж бадараасаа гараа ивчдэг гэдгийг мэдхгүй байсан үед ахгүй. Тэгээд тэрний дурсамжууд аягүй хөвчлээ. Тиймэрхүү одоо алдаатай фейлтэй юмнуудтай амирх кардаг болсон болохоор ирээд ингэ бодогдод тэгээд тэндээс бас их юм сурч авсан. Ер нь бол Холланд дээр ингэдэм байна, тоног тоглолт юм байна, царайгаа өгстэй байдаг юм байна, өдөө өгстэй байдаг юм байна, цаашаа арчаад байвал тэр балаа ямар ч ашиггүй болчихдог юм байна гэхчлэндээ ингээл тийм юмнууд сурч ирсэн болохоор тэр кинонд бас хайртай, тэр төрд бас хайртай. Яг ер нь багасаа л нэг кино үзэл жижигчин бол гоё юм байна гэсэн мөрөдөл бол бүр жоох бах төрсөн. Тэгээд нөгөө өөртөө итгэл гэж байдаг шүү дээ. Өөртөө итгэл маань байхгүй учраас тэрийг ингээд хүчтэй мөрөдөж чаддгүй, тэрэндээ яг зорж чаддгүй.
байсан байхгүй. Тэгээд нэг английн ангиараа нэг юм жүжигсэн тоглолт хийдэг штэ англи хэлний одоо төсөлтийн март тэрэн дээр орсон чинь манайх жүжиг хийгээд би тэрэн дээр нэг дүр аваад тэгээд тоглосон юм тэгсэн чинь дараа нь багш нар магтаад наа чийстэй амар сайн тоглосон яг чиний гоё өмшөлтэй байлаа гэхээр манай ангийн хүүхдүүд чи яа чийстэй лаг байсан гэд ингээ магтаад ирсэн. Тэгэнгүүт нэг юм нөгөө түрүүний нөгөө мөрөөдөл зорж чаддгүй байсан хүн чинь ийм нэрээ бас зэрэглээд үзэл болохоор ч юм шиг гэсэн итгэл төрж ирсэн. Тэгээ тэр бол одоо айгүйх одоо түлхэж болсон. Тэрээс ер нь бол би 10 төгсөн гутаа өөр сургууль барах орох байсан баха хэрэг тэгээгүй байсан бол хэднээс нэг юм урам аваад тэгээ манай бас нэг сони юм ярихад манай ангийн борхоо бид нар нэг 10 төгсөн гутаа бивийнхаа нэг монтажны аралтыг урмыг өгчихдээ штэ. Чи бас ийм шүү тийм шүү ямар яасан гэж бах юм биш гэсэн чинь тэгэл миний монтаж ингээд тойрч яваад бүгд бичиж байгаа сүулт нэг юм олж авч байгаа ш тэгэл за хин юу бичих вэ ингээд уусан чинь яг бүгд гоё бичсэн байсан да. Гэхдээ манай ангийн борхоо чи заавал жүжигчин болоорой. Чи жүжигчин болоод гоо марл юу одоо Монголын нэг нааданд гэдэг штэ гоо марл бүр цааш нь бичсэн алтан бүрцэг гэж бичсэн. Тэнд тийм шагналуудыг аваарай. Чи жүжигчин болж чадна би чамаг тэр мундаг шагналуудыг аваад зогсож явах чинь би энэ миний ангийн хүүхэд миний найз гэж би барахнаа гэж бичсэн. Тэрийг харж би яа энэ арай хэтрүүлж идэ гэдэг шиг бодсон. Тэгсэн ирнэл тэр хүч ингээд надад ингээд сойс руу алхах хүч ярьж байсан. Тэгэхдээ яах бол би сойс дээр яг жүжигчин болно гэж бас гордож очиагүй. Ер нь очиод үзье конкурсууд ороод үзье. Тэгээд дуулах сонирхолтой байсан. Дуулаач ингээд бас конкурс өгөөд үзье. Тэгээд дуучин жүжигч айл тэнцэнд нь ороод цааш явъя гэж бодоод очсон. Тэгээд тэгсэн чинь бас азуулж намайг яг очдөг жил зүгээр энгийн кинодрамын анги биш. Хөгжим театрын жүжигч ингээд мюзиклийн анги одоо сэтгүүлч сургалт өгөнд анхудаа авч ирсэн. Тэгээд тэрнийхэн шалралт нь тэгээд бэлдээд орсон чинь азуулж тэнцсэн. Тэгэл энэ явж зайлаш ингээд зургатал явуулсан гэсэн. Эхний кино бол Загалмай цэцэг гэж кино хийх гэж бодож байна. Би бол одоо жоохон бахад үзчихсэн. Тэгэл үнэхээр одоо ангажсан тэр Америкийн кино урлаг, тэр Америкийн нийгэм амьдрал, хүмүүсийн амьдрал тэгэл тэр жүжигчтэй тоглолт киног ер нь яаж хүмүүс хийх юм бэ, бүтээх юм бэ гэдэг тэрний ингээд тэр киноос олж харж байсан болохоор одоо амар их надад мэдээлэл өгсөн намайг бас нээсэн кино болохоор тэр киног бол үзээд үүдгүй тэр киног бол супер гэж хэлэхгүй харахгүй байх гэж бодож байна. Хоёрдугаар Титаник гэдэг киног бас нэрлэх хэрэгтэй баг. Титаникийг үзээд бол бас лалмарчсан. Ямар кино ямар гоё юм бэ? Яаж ингэж зохиолын гоё бодож чадж байна? Яаж ингэж кино хийхин тулд хичнээн 100 мянган хүн яаж ингэж ажилт юм бэ? Ямар их мөнгө төгрөг зард юм бэ? Гэдгийг бол Титаник гэдэг кинонд хараад бас алмарчсан. Энэ хоёр киног бол одоо хөгшин болсон аниж гэсэн үзэх байх гэж боддог. Найрлагч нэрийг мартчихжээ. Гриз гэдэг кино тийм аа. Мюзикл кино. Джон Траволта тоглодог. Тэр бид нар нэг оюутан байхдаа хөгжим тэнцвэрлэх оюутан байхдаа бүгд ангаараа сууж байгаа үздэг байсан байхгүй зөндөө олон үздэг байсан өөддөө. Тэгээд тэрний тэр дуунууд, бүжигнүүд түрүүний хэлдэг шиг бас тэр киног яаж бүтээж юм тэрийг хийхэд тулд ямар их хүн тэр бүжгийг бэлдээ, тайзыг бэлдээ гэдэг шиг юм харахаар ингээд шүтмээр амар. Тэр киногоос нэрлэе гэж бодож байна. Би одоо ч ингээд зурхтаа гарч ивэл үздэг хаяа бүр үзмэр санагдаад өөрөө одоо үздэг тийм кино. Миний бас одоо багтаа үзэл яг гадаа алмаараа шоохонд очсон киног хартий хийчих кино гэдэг. Хартий хэлж яг хүмүүс гэдэг нөгөө ийм үзэл сурталтай энэ төр гэлээд надад бол тэр намаагүй зүгээр тэр нэг ийм тухайд Монголын хөдөө тийм гоё адал явдлыг бүтээгээд тэр захааны хараас ингээд яваад тэр нэг ийм адал явдал одоо ингээ Америк бид ч одоо Америк Холливуудын амар адал явдалтай амар ритм гэдэг үзчихэл байна л та. Тэгтэл манай Монголын арт хэлч бол супер адал явдал гэдэг өгч би хэлнэ. Үцгээс үүддэг үзмэр санагддаг кино. Тэгээд миний нэрлсэн одоо Загалмай цэцэг, Титаник, Гриз, Ардын хэлчгээ кинонууд бол бүгд Univision одоо видео санд байж байгаа. Тэгээд та бүхэн бас намайг хэлэхээр нэрээ дээр гоё кино шүү гэдээ үзхийг хүсвэл бас Univision-ээс сонгоод үзэрэй гэж хэлмээр байна. Тэгээд бас нэг киног бас нэрлэмээр зарж энийг би тэгээд Univision байдаг уу гэдэггүй. Омарын ирэлт гэж кино байдаг. Манай тийм хөлтэй хамтлагийнхан хийжсэн. Тэгэхээр сингтэрч найруулжсэн. Би өөрөө болохоор тэр нэг арабын шунхар уралдаж авахч ирсэн боссын хэлмэрчийн дүр гэдэг тэр тоглолтын жижигхэн хэвчээстэй төрөлтэй. Тэгтэл
бас Монголын нөхцөлд бол Монголд бол солонгос зураг авсан. Тэгээд Монгол кинонд бас нэлээд өртөгтэй ихсэн. Жүжигчдийн баг аягүй өргөн. Тэгээд зохиол бас их надад их гой санагддаг. Инээдийн кино тэгээд дандаа юм одоо үйл хөдлөл нүүр царайгаараа инээлэх биш. Үйл явдлын инээдийн хүч гэдэг шүү дээ. Үйл явдал хөвсөр байгаа нэг багтан дээр очиод тийм одоо жанраар бичигдсэн гэх юм. Тийм учраас надад их гой санагддаг. Тэгээд хүмүүс ч бас их дуртай байдаг хамаар ярилт гэдэг киног бас таам бас үзээрэй гэж бас хэлмээр байна. Бас тэр нэг киног одоо бас хэлэхгүй аргагүй. Бид нар одоо оюутан байхдаа маш их үздэг байсан. Тэгээд эзэн бид нар ийм кино тоглох юм болоо эзэн ийм кино хийх юм бол Монгол тэгээд мөрөддөг байсан. Singing in the Rain гэдэг киноога тэр бол бас үнэхээр супер кино. Одоо бас тэр Hollywood-ийн яг том киног ингээд аюу том бүрэлдэхүүнээр хийдэг болж исэн үеийн тэгээд мюзикл киноны тохиолддог ад нохой гэж боддог амарлаа хийгдсэн тэр дуунууд бүжигнүүд нь бүгд хийдэрч исэн одоо ч гэсэн бас ингээл би бүр хаяа тэр нөтөхөн дээр тавьж байгаа чившээ зурж байгаа үзэх дуртай тэр нэг ялангуяа хүн болгон бас мэддэг бах тэр нэг гол төрийнх нь ихтэй жүжигч чинь бороо орж байгаа шүгүртэй бороондор ингээд бас үсрэмтэй задлаа. Тэгээд нэг юм төвчлөр бүжиг хийгээд дуулаад бүжиглээд тэгээд тэрээс бол үнэхээр best гэж боддог. Тийм кинод одоо тоглох юмсан хийдээсэй гэж бас боддог мөрөддөг юм тийм бас гоё кино байдаг. За тэгээд бид нар чинь бол ер нь бол Нобагати үзчихсэн шүү дээ. Яг хөхтэй хад Нобагатиг одоо Орсын суугаар хүлээж үздэг байсан. Тэгээд тэрний араас Том Жири авчирсан. Одоо Том Жири университет дээр банд юм билээ. Тэгээд Том Жиригийн одоо бас анх үзэл хүүхдэж байсан л анх үзэхэд тэр одоо юу гэвэл тэр нэг юм фактууд налианууд гэх юм уу дээрээс нь тэр нэг хөгжим бүр солиоруулдаг. Тэгээд Том Жириг бол бүр ингээд тохойд ард баг бөмбөглөрч ирсэн ч хамаагүй ингээд яг ангаагаад ингээд ороод үздэг байсан. Гэхдээ тэгээд сүүлд үзсэн ч гэсэн гоё байлаа ер нь. Тэгэхээр Том Жириг бас нэрлэх хэрэгтэй байх гэж бодож байна. Би ч бас өөрөө нэг мюзикл гээл ангид өссөн болохоор дэрлэгээ бас хайгуу үзсэн жолтой. Тэгэхээр сая сүүлд Майкл Джексон гэдэг киног үзсэн. Тэгээд киног одоо яаж хийдийн уран бүтээлчний амьдрал дэлхийн тэр супер стар ганцхан супер хамгийн баян гэхээс илүүтэйгээр хүмүүсийн тархиндх үзлийг одоо их тайван дээр бие хайрлах гэдэг ингэж маш том юмыг өөрийнхөө биеэр туулж дуугарч явсан тэр уран бүтээлчийн кино үзэхэд үнэхээр сүрдмээр гайхалтай сайхан байсан. Тэгээд хамгийн сүүлд үзсэн супер киног бол Майкл байна. За тэгээд та бүхэн бас цаг зав зориулаад надтай хамт миний дуртай кинонуудыг одоо сонсоод тэрс миний зургуудаар бас саялсанд та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд тунгуудахгүй бас миний тоглосон шүүгшинлэгийн ерөнхий газар Наматай Pictures-ийн хамт бүтээл шинжээчгээд орсын киноос университет эзэст орох бах. Тэгээд та бүхэн бас сурал олон ангаар нэгнээс нахуулаа бүх ангийн нэг суухад бас зэрэг гэж хэлмээр маш гоё кино болсон гэдэгт би өөрөө итгэлтэй байгаа. Та бүхэндээ маш их баярлалаа. Дараа уулзъя баяртай. Зя. Осоо. Яа. Мөн цааш хөшөөний тахтаалаа. Чи бас ажиллах.